Зохиолч Түмбаярын Бүүмэрдэн салхин намраа өгүүлэлэг. Салан гэж өдрийн бодол шөнийн зүуд явсан өдрүүд тийм ч цөөн бишээ. Магадгүй хэдэн сараар тоологдох биз. Тийм ээ. Би чамаасаа салахад бэлэн. Бараг л зориг шулууджээ. Эмэгтэй хүнд нэг тийм үе заавал тохиолддог юм шиг байна. 30 гарсан бүсгүйд нэг тийм салхи орчихдаг юм аа. Тэр үеийн л ирээ юм болов да чи гэж имээ маань их л туршлага заах мэтгэлж суусан санаанд буух. Манай гудамжны үзүүрийн хашаанд амьдардаг хосын тухай яриа манай гэрт ороод ирсэн үе л дээ. Нэг сайхан айл салж сарнсаар тэр хаврын дуйлаанд явдал төгссөн санагдана. Тэр үеийн 30 настай бүсгүйчүүдийн хувирал одоогийн миний 35 наснд ирээ юм бахаа да. 30-тай бүсгүй тэгээд яадаг юм бэ? Гэж цаашлуулахад имээ нэг тийм давилуун болчихдаг юм. Аргагүй те би нуруу туруу гэд юм нь л тэгшрээд нөгөө жимсээр бол болцсон гүйцэхтэй л адил. Тийм жимс мөдгөн л хагдран унана гэдгээ харин ч нэг мэддэггүй юм аа да. Бүхий л зүйл нь гарт нь орж санаанд нь багтаад нөхрөөсөө салсан чиг л амьдрч хаж чадмаар болдог. Ихээхэн эндүүрлийн үе юм шүү дээ. Миний охин ч гэсэн тойрохгүй дайрхал вэдэ. Эдэ болгоомжтойхон л явж үзээрэй. Чамаас хамаардаггүй муу зүгийн салхи юм шүү дээ. Гэж ирээд л ярьдагсан. Эмээгийн үгийг тэр үед тоогоогүй. Үнэн. За бараг ойлгоогүй гэхэд болно. Гэтэл өнөөдөр ихээ тодор санаж суун. Ядаж байхад чаг хийх цаг нэгэн хэмийн төвхт дуугаараа эмээгийн үгийг янших мэт. Миний нөхөр өгөн сайхан хүн л дээ. Бид хар нэлхаараа л ханы бараа болцгоосон. Элдвийн аяг зан хээшаагүй. Их л уурлаа гэхэд тамхи татаад тагдуугүй болчихно. Заримдаа хитрхи хаанч юм шиг хаяа уур хүрхээрээ дүүнг юм хаашаа юм гэхээр тийм үү гэж ирээд нэг том харна. Бид хоёр хөөхөн хүүхэдтэй. Хайр гэж юу байдгийг ч мэдгүй тийм л шинхэн байж. Хайрлаж дассан минь ч анхных байж. Нөхөр маань орон гэрийн гаднахыг бөөгнүүлж би доторхоо бондогнуулдаг ухаантай. Хэлэлцэж тохироогүй ч ингээд л тогтчихсон хуваар. Бууд холын бүдгхэн анарт бүүвэлэгдэх мэт нэгэн хэмийн амьдрал үргэлжилсээр. Өөр бусдад дурлан чиний огт бодож явсангүй. Бодоогүй болохоор хайр гэдэг ийм төвхтэйг яахан мэдэх. Одоо л би гадарлаад байгаа болохоос. Сэтгэлээ хуваачихсан хүн чинь хаашаач харсан давхар бодолд ундаг юмсан ч. Сүүдэр тайсан зүрх байнгын чичрүүдстэй. Яагаад би ийм зэрэглээнд төрч вэ? Баг маань гараас гарч надад баахан зав гарсан юм дгүү да. Өөрийн лайгаас нуугдах гэж хүүгийнхээ араар орхон л дутаж гин. Салах тухай бодол маань далдын чандаас мөлгсөөр хил дээр торох болсон үе. Заримдаа би чамаас салмаар байна гэж түншэд за юу нь болохоо байчихав гэд юр тоог шинжгүй. Уйдаад байна гэхээр тэгвэл өөрөө л мэдтээ гэж харин ч ёстой хэнэгчгүй хэлнэ. Итгээгүй дээл тэр. Гайхах чиг, гомдох чиг. Би ердөө иймхэн үнэтэй гэж бодохоор хоолой зурмаар. Магадгүй миний сэтгэл эргэснийг мтээгүй л хэрэг. Бодоод үцхэд өдий бултал намайг өөр хүнтэй болсныг гадарлаагүй юм чинь. Хэлсэн үгэнд минь яаж итгэх вүлээ те? Амьдрал юр бүх зүйл хэвэн гэж бодсоор итгэсээр. Амгалан гэхэд дэндүү амгалан амтэн шүү энэ хүн. Надад хайртай да тэр үү? Эсвэл надад огт хайргүй хэрэггүй? Гэтэл амьдрал гэдэг чинь өндөгшгөл байнга эвэлж байхгүй бол уйдан, хөрн, царцсан юу ч гэмээр юм бтэ. Сэтгэл минь хорвоо тэр чигээрээ эргэж хөрөвчхөд байхад энэ хүн анзаарахч сөхөөгүй. Ингээд гүличхөр бүр тэр чигтээ эргэчихмээр. Тэврээд хүзүүрүү хушуугаа шургуулахт наахандаа яасан ч хайр ундарч сэрэл хөдөлдөг байсан юм те. Хамаг бүхнээл сул асгачих шиг болоод өөрөн ирэхгүй гиншчихтгсэн. Бидний тэр гэгэлгэн гэгээхэн үе одоо хаашаа ч юм алга болжээ.
Цагийн аяс гэж юу ч илээж, хуучруулж, өнгө алдуулж дөнгөдөг хамгийн нарийн ширхэгтэй хэрн хамгийн хороотой зүлгүргэлтэй. Өрөвдмөр нь манай энэний намайг тойлдог ганц арга нь энд болж үлдсэн. Эвэн тааруулал хүзүүр үзүтгэх. Тэнд нуугдсан гижиг нь аль нь цагийн нисэн утсныг энэ хүн мэдэхгүй. Өрөвдөлтөө л хаяах нь аргыг нь дагдгийг үнэндээ гадарлахгүй. Үйд автсан ийм амьдралыг яаж тордвол сэрэгдэг юм бол мэдэхгүй юм да. Нэгэнт унсан навчийг эргээж яахан тогтоох вүлээ. Харин тэр хүн бол өөр. Юу нөр вэ гэж би өөрөөсөө мөн ч олон удаа асуусан да. Тийм ээ. Тэр миний нөхрөөс өөр. Анх сэтгэл татам эрдүүхэн дуу хоолой ард сонсогдоход өөрийн ирэхгүй эргэж харсансан. Зүрх хурдан цохлоод сэтгэл хуурганчдаг юм блэ. Бидний харц тулгарх болсон шалтгаан ердөө л түүний дуу хоолой. Ганц би ч биш, манай ажлын олон хүүхэнд таалагдсан гэдэг. ертөнцийн бүх бүсгүй тийм хоолойн өмнө тэнцвэрээ алдна гэдэгт итгэлтэй байна. Тэдний нэг л бий болж таарсан да. Аз болж гихүү, гай болж гихүү би түүнд таалагдсан. Анх хараад ягаад ч юм энэ хүн намайг хоргооно гэдгийг зүүн сум маань хэлээд байлаа. Өдийн насны бүсгүй хүн гэдэг мэдрэмжийн туйл болчихдогч байж мэдэх. Миний совин алдаагүй юм аа. За тэгээд эрчүүд таалагдсан эмэгтэйгээ яадаг вүлээд тийм л явдал болсон. Бид уулзалдсан, ярилцсан, хөөрөлдсөн. Чихний омог эргэнүүлэх түүний намуухан хүүрнэл сүлдээ зүрхний ховдлоор хөвөрч сэтгэлийн мухраар манандсан. Ингээд хэлэхээр арайч сүртэй байж мэдэх юм. Гэхдээ л тэрхэн агшныг эргэн дурсахад сэтгэл хөдлөл ийм л байсан нь үнэн юм. Хөг аялгау игшгэлсэн сайхан агшин. Эсвэл айдангаа алдсан ч байж мэднэ. Эмэгтэй хүн гэдэг сэтгэлээ барьж чаддаг, тавьж чаддаг юм шиг. Тийм л жишгээр би тэрхэн агшин сэтгэлээ алдсан нь үнэн. Мэдээж нөхөртөө бүсгүйг ингэж хэлэхэд хүнд ч гэсэн таатай сонсогдохгүй. Гэсэн чи би тэгтлээ их догдолсноо нөхөн бодохдоо ч эмзэглэхгүй байна. Би өдий болтол олон эрийн хоргоолтыг торолгүйгээр өнгөрөөсөн хэрнэ түүнийг л даваагүй юмдаг. Үйд автсан миний сэтгэлд тэр хүн оргонох үйц зай завсар гарчихсал юм бахаад. Бидний уулзалдах, тарих эргэж салхи зунгааруулсан хорон мөч улам олон болсоор л байна. Хамтдаа хорвоо ертөнцөөс магадгүй зүрхнээсээ зүвийг хаах хэдийч улам мухарцсаар. Тэр мухарт ямархан зовлон биднийг өрн дуудаж буйг барагцаалсаар атлаа нүдэн бодилж тэмтчин бидэрсээр л. Хандаа би хайргүй бишээ. Хүний орчлонд намайг л гэж зорсоор хүүтэй бас охинтой болгосон эр хүн. Үүнийг заяа тавилан гэхээс өөр үг үл тохирно. Би их хүн. Бас хандаа хайртай. Гэхдээ гэ араас нь юу хэлэхээ олохгүй юм. Юу намайг гэхдээ гэхэд хүргөв. Өөдсөн үү, залхсан уу, эсвэл хөрсөн үү? Би алийг нь ч хэлж чадахгүй. Хайрт минь. Уучлаарай чи минь. Би чамайгаа хуурчихсан. Өөр хүнд өврөөнэ ч гэсэн. Үнрээ түнд үлдээ ч гэсэн. Хин нэг нь намайг үзен ядаж болно. Тэгч биз. Хэнийг ч би буруутгахгүй, зөвтгөхгүй, бас маргахгүй. Энэ явдал нэгэнтэл болчихсон. Зөв буруугийн тухай одоо ярихгүй. Зөвч вэ, бурууч вэ аль хэдийн хэм хэмжээний хязгаараад авчихсан. Өөрөөр хэлбэл ямар ч дүгнэлт одоо оройтсон. Цайрчсан завхаа зайдандаа бишээ. Би зүгээр л сэтгэл зүрхээ дийлээгүй эмэгтэй. За арай гайгуугаар хэлбэл амьдралдаа бүдэрчихсэн л эмэгтэй. Ингээд бодохоор хүний хорвоогийн сайхан ханаач байдаг юм бүү мэд. Бодвол хаа нэгтэй байдаг л бах та. Заримдаа бүр хүн болгоны асуух дуртай хайр гэдэг чи яг юу юм бэ гэж агаараасаа асууж эргүүтж суудаг хүн. Арга зааж, аргаа барж хийсэн гэмээр далдлах нүх хааж яваач яж маад. Тэгээд эцсүүлд нөхөртөө хоёулаа салъя да хань минь гэж хэлэх гээд л харж суун. Ядарч байна. Хүн хуурахад тэр тусмаа хамгийн хайртай хүнээ хуурахад хүртэл ядардаг юм байна. Хуурмаг сэтгэлд хүртэл тамир хэрэгтэй байдаг юм байна. Нэгэнтэл ийм болсон хоо нэг талд нь гарыг да хань минь. Бодол ээрч зүрх бацлана.
Дотор минь хортмоогоо олзоо ороогоод нүдэ гэлтгнуулан хэвтэх шиг хахир зэхэр. Харин манай хүн миний дотор ямархан шуурга эрчлэн шавхуурдаж эрээ цэрийг алдуулж буйг анзаарах ч үгүйгээ хоолоо хийж зогсно. Хоолны дундаас ханыхаа хамгийн дуртай хоолыг хийнэ гэдэл түнтэгнэх юм да. Бүр гараа гаргаж хийх юм гин. Тэр зураа бас зүгээр ч үгүй над руу хушуугаад цорвойлон агаартгэхийн үнслээ. Зүгээр үед бол надад таалагдахаар барахгүй хариу үнсэж эрхлэлтмээр байсан биз. Даач одоо тэгэх сэтгэл алга. Чамаагаа үнслээ гэхэд тэрний минь үнэртэхгүй шүү дээ. Үнсэлт чинь зүгээр л агаарт замхарч байг мэддэгч болоосоо доо хань минь. Ер нь намайг ийм бодолд автан суугааг анзаарахгүй. Үгүй яа да хань минь. Яах вэ? Яаж чамдаа хэлэх вүлээ? Яг одоо хэлэх тийм ч оновчтой биш тэгээ. Ядаж хоолны дараа болох ёстой. Намайг салидаа гэд хэлэхээр огт тоглоогүйг минь ойлгоод чи минь яах вэ? Таг дуугай газар шагаах уу? Эсвэл нэг уйлах уу? Ухс гэд алгадах болов уу? Тэр чихтэл чимээгүйхэн гараад шүн дөлөөр согтоо орж ирэх үү? Цаалан ч хийсэн би хүлээж авахд бэлэн байна. Хідэн ч удаа алгадсан би төвчээртэйгээр бас гимтэйгээр хүлцэн. Шийтгэл ялц юм. Энэ бүхэн надад одоо хамаагүй болжээ. Надаас ийм тэнэг зориг гарах хэмжинээ хизээж бодож байсангүй. Мөн би өөрийгөө ийм хүйтэн цэвдэг хөхөр сэтгэлтэй гэж сансангүй. Тавхтай халуун хоол өмнө минь ирлээ. Нэрэл миний дуртай шаржгинтэн шарсан ясгуу загас. Зөөхний цагаан сүмс, нухсан улаан төмс. Нөхөр минь ширээний цанаас дахиад л өнөөх тэнэг үнсэлтэй илгээх аж. Хараад нь би мушийнхаа сүр яалтай. Тэгхээс тех гисэн шиг өчигдөрхөн уулсан түүний минь царай нөхрийн хажуугаар чихэлдэн бодогдно. Түүнийгээ санаад л байх нь хачин. Дарс туналдсан шилэн аягны араас тэр минь ямар ялдамхан нэмсгэлдэг вэ гэх. Бурхан минь дээ, бүсгүй хүний сэтгэлд ийм эсрэг тесрэгийг багтааж л байдаг. Чи яасан дайжинтай хорвоо вэ? Тарчилгаж, тамлаж, шим шүүсийг минь шахаж хандаггүй. Ёстой ч бурхан л юм даач. Гэхдээ би нэгэн шийтсэн. Би түрүүхэн хэлсэн дээ. Эмэгтэй хүн сэтгэлдээ барьж чаддаг, тавьж чаддгаа гэж. Би яг одоо чамдаа үннээ хэлье дээ. Уучлаарай хань минь. Би чамаасаа салъя да. Би уртаа гихчин санаа алдаад. Ханя. Би чамд нэг юм хэлье. Гэтэл нөхөр минь миний үгийг таслаад хоол гой амттай болж гэж юу? Тэгэлгүй яах вэ? Би ёстой гараа гаргаж хийсэн юм чинь. Харахгүй шүү дээ. Чамд таалагдсан л байж таарна гэж дүржигнуулаад намайг ширтлээ. Би хариу дуурсангүй. Түрүүний үгээ гүцээж хэлэх гэхдээ зоргоо хуралдуулжлаа. Тэгтэл тэрээр босож миний духан дээр удаан гихчин үнснэ. Халуун алгаараа мөрийг минь өөр юмсүү гэхэд арай биш. Нэг л урд нь байгаагүйгээр иллээ. Тэрхэн мөчөд нөхөр минь биш, аав минь ч юм шиг санагдахыг яам. Эрхэлмэр. Эрхлээд уйлмаар болчихын тэр. Юуг л хамрын угаар шархах нэ. Ядж яхад нөхрийн минь дуу ямар энгүүн гэх вэ? Тэрээр элдвээ юм бодоод хэрэггүй дээ хань минь. Их юм бодох дэмий. Ялангуяа ийм шаналнт үед бүр дэмий гэхин тэрэ. Би айсан, гайхсан харцар харлаа. Хань мэднэ л дээ. Би л чамаагаа мэдгүй бол өөр хэн мэдхэвдэ? Яах вэ? Аятайхан л залуу байна лээ. Эр хүн юм бол дахиж уулзахгүйгээ чамд өөрөө хэлэх байлгүй дээ гэлээ. Надад хэлэх үг олдсонгүй. Яаж ч олдох билээ те? Навсайсан сэмгэр тэрлэгээр нарыг тэр чигтэн нөмрөгчих шиг бүрий татаад дотор бочуурч хий дэмий хамаа ангалзуулахаас хэтэрсэнгүй. Яг ийм нөхцөлд яах ёстойг ямар хүн мэддэг бол? Би л мэдэхгүй юм. Халуун нулимс зовхтаван урсаж гашуун зураа хоолой хорсгож харагдана. Би чамайг хуур гэдэг үцэж чадахгүй ирлээ. Нүгүдээ хань минь чи тэгээгүй гэд хэсэг таг боллоо.
Тэрээр сонссон бүхнээ далдруулах гэсэн мэт шүлсээ залгаад чи минь зүгээр л алдчихлаа. Хамгийн нандин зүйлээ унахчихлаа. Харин аз болж хагарсангүй. Бүтэн байна гэд хэсэг чимээгүй боллоо. Би доош тонгоох хэдийч амьд үгснээ ч ялгах юм алга. Хий димэл хурууга хугалчих шахан мушгиж суулаа. Тэгтэл нөхөр маань бидний хэн маань л энэ амьдрал руу адилхан л юугаач мэдгүй орсон. Адилхан л суралцсан. Магадгүй би ч гэсэн хамгийн нандин бүхнээ хизээч унаж мэдхээр ирмэгдүүлээд орхисон ч юм билүү хэм мэдлээ. Амьдрал гэдэг угаасаа л хинч алдаж мэдэх эрсдэлт хормуудын нийлэмж юм шүү дээ. Тийм болохоор хань минь бурууг битгий хаа. Зүгээр л энэ бүхэн болоогүй гэд гарыг минь атгалаа. Түүний гар ямар халуун байваа. Одоо мутган хүүхдүүд ирнэ. Нүдэн дээр нь битгий уйлаарай өгшөө. Ээж нь уйлчихсан байвал тэдний минь алсын итгэл алдарчихна гэснээ нуруу зөөлхөн илж духан дээр дахин нэг үнсэгч гэж хушууга нааж санаа алдчихад хөгшнөн тамхилаад ирээдэ гэд гарлаа. Бодвол гашуурсан бодлоо гадагшлуулах гэж яарсан баг. Гэрт чив чимээгүй. Цаг л үнэнчээ тунхаглан нэгэн химээр цохилно. Гим загссан ус тарцаар гэрээ тойруулан гүйлгэлээ. Ханад өлгөөтэй зургаас эхлээд хамтын сэтгэлээ шингээж асан бүхнээс юу ч юм төөнөхөж харц хайларч толгойгуудаа. Түрүүхэн л хүний хорвоогийн сайхныг олоогүйдээ өрвөлзөж ял зэмээ өөрчлөн зүгээр гээд язалцаад байсан архал чи хаач бүү мэд. Хизээ мэдгүй том жижиг нийлсэн гурван хүний хөлийн чимээ өөр юмсэг бүдгхэн сонсогдож гэрээхэн хаалгыг тэд итгэл дүүрэн татах болно. Ээжээ гэд өнөөдрөл түүсэн танихын цэцгсээ өвөр дээр минь асгах болно. Тавгийн ирмэг дээр тусах гашуун нулимс тал тийш уйран бутарсаар цаг цохилсоор цаг минь битгий зогсоор цаашдаа чи л бүгдийг аварч мэднэ.